Монгол улсын засгийн газар, уул уурхай хүнд үйлдвэрийн яам, зам тээврийн хөгжлийн яам, Эрдэнэс 5 толгой хувьцаат компани, Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаат компани. Захиалагч 5 толгой төмөр зам компани. Ерөнхий гүйцэтгэгч Таван толгойн нүүрс аж ахуй логистикийн төвөн уурхайгаас олборлсон нүүрсийг хүлээн авч бодлон тээвэрлэж, ангилан хольж, төмөр замын тээвэрт тасралтгүй аж ахуй зориулалттай Монгол улсад томоохонд тооцогдох инженерийн төсөл хөтөлбөр юм. Энэхүү төвийг ашиглалтанд оруулснаар таван толгой нүүрсний урд ус гарсан бүтээгдэхүүнийг таван толгой зүүн баян, таван толгой гашуун сухайд гэх хоёр төмөр замаар тээвэрлэн олон улсад борлуулах боломжтой болж ингэснээр нүүрс тээврийн зардлыг бууруулж, thereby lowering coal transportation costs, significantly increasing mining capacity, ensuring continuous and environmentally friendly operations. Bode International Company is the EPC contractor for Tavan Tolgoi Coal Terminal Stock Project, which is being executed by Tavan Tolgoi Railway Company with the Erdens Tavan Tolgoi Joint Stock Company as project financier. The project construction works were launched in August 2021 and nearing their completion in the second quarter of 2024. Тус байгууламж нь бодлуур, туузан дамжуурга, овоологч, тэжээгч, вагонд ачигч, тоног төхөөрөмж болон дагалдах барилга байгууламжаас бүрдэх бөгөөд цагт 3300 тонн, жилд 20 сая тонн нүүрсийг бодлох, ангилах, холих, дамжуулан ачих хүчин чадалтай байгууламж юм. Төслийн ажлууд нийт 6 багц ажилд хуваагдах бөгөөд технологийн дамжлагын дагуу танилцуулъя. Package 2, crusher. Coal extracted from the mine below 1,000 mm in size will be transported by dump truck to the crusher system, which has a capacity of 3,300 tons per hour and will be crushed to a size below 300 mm. 300 mm-ээс доош хэмжээтэй болтол ботлогдно. Бодлуурын байгууламж нь гулдмай шигшүүр, 502 тонн багтаамжтай бункер, ялтас тэжээгүр болон булт ботлуур болон бусад хэрэгслүүдээс бүрддэг. Багц 3. Туузан дамжуурга, дагалдах тоног төхөөрөмж. 300 мм-ээс доош хэмжээтэй бодлогдсон нүүрс нь туузан дамжуурга болон шилжүүлэх байгууламжаар дамжина. Нийт 7 ширхэг 2.6 км урттай 1800 мм өргөнтэй туузан дамжуургууд нүүрсийг тээвэрлэх бөгөөд 5 ширхэг шилжүүлэх байгууламжуудаар дамжин өнгөрнө. Туузан дамжуургын хурд 4 м/сек байх бөгөөд хамгийн ихдээ 15 градусын налуутай байна. Мөн нүүрснээс дээж авагч 1 ширхэг, металл илрүүлэгч болон зайлуулагч тус бүр 2 ширхэг, жин 4 ширхэг тус байна. Багц 4. Овоологч, тэжээгч. Туузан дамжуургаар тээвэрлэгдэж ирсэн нүүрс маань laughing stacker буюу овоологч тоног төхөөрөмж дээр ирж түүгээр дамжин ангилан овоологдно. Нийт 5.8 овоолгын талбайд нүүрсийг ангилж тус бүр 83700 тонн багтаамжтай, 15-ыг үржих нь 266, үржих нь 41 м хэмжээтэй 4 талбайд ангилан овоолго үүсгэнэ. Нийт багтаамж нь 334,800 тонн байна. Энэхүү ангилан овоолсон нүүрсийг зах зээлийн чанарын шаардлагын дагуу хольж ачих үүргийг 2 ширхэг драм реклаймер буюу дамарт тэжээгч тоног төхөөрөмж гүйцэтгэх бөгөөд тус бүр 3300 тонн цагийн хүчин чадалтай 620 тонн өөрөмжинтэй тоног төхөөрөмж юм. Овоологч болон тэжээгч тоног төхөөрөмжүүд нь тус бүр 600 м зайд хөндлөн чиглэлд зам төмөр дээгүүр аялж овоолж ажна. Багц 1. Вагонд ачигч. Дамарт тэжээгч тоног төхөөрөмжөөр хамагдан ачигдсан нүүрс нь туузан дамжуургаар дамжин эцсийн цэг болох вагонд ачигч тоног төхөөрөмж дээр ирж вагон руу нүүрсийг ачна. Вагонд ачих байгууламж нь 33 м өндөр, цагт 4500 тонн нүүрс ачих хүчин чадалтай, 300 тонн нөөцийн бункер, 100 тонны жинлэх бункертэй нүүрсний дээж авах байгууламж бүхий бүрэн автомат байгууламж юм. Багц 5. Барилга байгууламж, зам талбай, нэгдсэн удирдлагын төв. Тус барилга нь нийт 640 м2 бүхий 2 давхар барилга бөгөөд ерөнхий төлөвлөлтийн дагуу овоолгын баруун ухаанд байрлахаар төлөвлөгдсөн. 1-р давхарт ашиглалтын явцад ажилчдыг бүрэн хангах үс ариун цэврэн өрөө, дүүш, галдгоо, сургалтын танхим зэргийг багтааж,
Хоёрдугаар давхарт төслийн тоног төхөөрөмжүүдийг хариуцах төв автоматжуулалтын системийг инженер техникийн ажилчид ажиллах офисын хамтаар төлөвлөсөн юм. Засварын төвийн барилга. Тоног төхөөрөмжүүдийг урьдчилсан төлөвлөгөөний дагуу ээлжит засвар хийхин зэрэгцээ, угсрах технологиг сайжруулах, аварын үед шаардлагатай төхөөрөмжүүдийн засвар, гагнуур болон бусад ажил гүйцэтгэх зорилттой 360 м2 барилга байх юм. Агуулгын барилга. Тоног төхөөрөмжийн түргэн элэгдэх хэд анги болон нэн шаардлагатай сэлбэг хэрэгслийг нөөцлөн хадгалах зорилттой 420 м2 барилгыг засварын төвийн хажууд байршуулахаар төлөвлөсөн юм. Уурын зуухны барилга. Тус барилга нь төслийн талбайд барилгах барилга байгууламжуудыг дулаанаар хангах зорилттойгоос гадна нийт төслийн галын ус болон хэрэглээний усны нөөцийн савыг агуулах юм. Багц 6. Эрчим хүч автоматжуулалт. Таван толгойн нүүрс сажих логистикийн төв төслийн багц 6 буюу эрчим хүч автоматжуулалтын багцын ажил нь таван толгойн урд газар байрлаж буй 135 6 кВт-ийн цанх дэд станцын 35 кВт талын 1-2 дугаар систем шин тус бүрээс гаргалгаа гарган 35 кВт-ийн 2 хэлхээ цахилгаан дамжуулах агаарын шугам шинээр барьж танаалт төслийг тэжээх 5 ширхэг дэд станцуудыг цахилгаан эрчим хүчээр тэжээх бөгөөд нийт 13 мегаваттын суйрлагдсан хүчин чадалтай байна. Дуудан дамжуурга, овоологч, тэжээгч, багуун дачих байгууламж нь өөрөөр ингэсэн онцлог бүхий автоматжуулалтын системтэй бөгөөд бүрэн автомат болон гар удирдлагын гормоор ажиллах боломжтой байх ба логистикийн төвийг нэгдсэн удирдлагын төвөөс бүрэн автоматар удирдах боломжтой SCADA систем суйрлагдана. Таван толгойн нүүрс сажих логистикийн төв төсөв.